чинь аврагдсан байх цаг хугацаа гэж. Бүрэн төгс аврал гэдэг нь ам, оюун санаа, хувцлалт, мөнгөөрөө юу хийж, хинтээ зугаалж, юу ярьж, мөнгөө юунд зарцуулж, ямар зугаац ингл татагдаж байгаа зэрэг бүхэл зүйлд чинь хүрхийг хийж байгаа юм. Amen. Come on. Тийм биз дээ. Тийм ээ, тэр над руу хандаж. Чи аврагдсан. Харин чиний үг ярэ аврагдаагүй байна. Чиний аманд аврал хэрэгтэй юм гэж хэлсэн. Аманд нь аврал хэрэгтэй хэнийг юм байна уу? Надад бүхэл төрлийн материал гарын авлагууд байгаа шүү. Надад ном байна. DVD байна, CD-нүүд байгаа. Өсөөрэй. 3 дугаар ишлэл дээр. Хэрвээ та нар үнэхээр эзний инэрлийг амссан бол. Энэ 3 дугаар ишлэл хамгийн ихний ишлэл байсан ч болоосай гэж би хүсдэг. Учир нь энэ ишлэлд маш их утга агуулгадж байгаа юм. Тэгвэл бид нар энэ ишлэлийг иймэрхүү байдлаар унших байсан. Хэрвээ та нар үнэхээр эзний энергийг амссан бол та нар бүхэл үс хонзон, зайлмыг хоёр нүр гаргах явдал атааж өтө болон гүтгэлэг бүхнийг хажууд тийш тавин нялх хүүхдүүд шиг бурхны үгийн цэвэр сүг үс. Бурхны энергийг тэрний бидний төлөө хийсэн зүйлийг харсан мөртлөө бид илүү дээр болохыг хүсэхгүй гэж үү? Би илүү дээр болохыг хүсэж байна. Учир нь би Иесус таартай. Би өдөр бүр илүү дээр байхыг хүсэн тэмүүлдэг. Тиймээс би мөнхийн унс руу явна. Миний аврал миний итгэл дээр суурилдаг. Гэхдээ та жинхэнэ итгэлтэй байвал итгэл чинь үннээсээ дахин төрдөг болол. Бурхан бидний дотор амьдрал бид үнэхээр өөрчлөгдсөн байх болно. Дахин төрсөн л бол өөрчлөлтгүй байх боломжгүй юм аа.